Ахин нэг бичлэгтээ тавтай морил. Миний нэг өдрийн амьдралаар тавтай морил. Part 4, энэ удаад part 4 4 4 4 Усын эсэн дөрөв. Яа, энэ надыг тэр бол чадахгүй наа. Аа, ингээд дөрөв. Part 4. Яа, part 4. За, миний нэг өдрийн амьдрал одоо ийм шүү дээ. Нэг өдрөө. За, одоо би ингээд байж штэ. Ингээд бичлэг мичлэг хараад YouTube хараад телевиз үзээд. And одоо би өчн дэш гарнаа. Амьдрал хэцүү юм аа. Нийтэд амьдрал хэцүү юм аа. Шингэн жисэн гэж илүү Энэ болохоор сүлдүү зүгээр чин YouTube болохоо YouTube-ээс Энэ сүлдэж гайхамшиг шүү. Энэ хэцүү. Part 5 дээр part 5 дээр нэмэгдэх байна. Bye bye.